За. За, хартай байна. Улаан даваад даваад Өрөг нуур руугаа ороод ирлээ. Усын хандар улаан даваад даваад Өрөг нуур руу ороод ирлээ. Өрөг нуурын мандал үлэмжийн сайхнаар гэрэлтэнэ гэж тийм дуу байдаг. За, энд хоолтой байх, хоолгүй байх нь бондгороо чамаас шалтгаалах гэдэг шүү дээ. Надаас уу? Тий. Хоолтой байх, хоолгүй байх нь чамаас шалтгаалах гэдэг шүү дээ. Энэ байгалийн зураг авдаг тохиргоо гэж бас байгаа шүү. Жоохон ингэ гараа жоохон ингэ кистээ жоохон өөрлөгөө эргэл. Биш ээ, өөрлөгөө тийшээгээ. Биш ээ, биш ээ, нөгөө тийшээгээ. Биш ээ, нөгөө тийш аа зөв. Аа зөв. Тэгээ цаашаа. Тэгээ яа тийм л да. Хүний нүднээс илүү гоё гарсан камер гэж юу бараг байдаггүй шүү. Тэр чинь нөгөө нэг аймаар дурантай камер ашиглаж байсан гэж байгаа шүү дээ. Хэд хэд дахин татдаг. Тэр нөгөө Canon-ы байгаа шүү дээ. Яахгүй л шүү дээ. Чиний нүд нэлээд үзэхгүй байна. Хүний харж байгаа тийм. Тэр мэдрэмжээр зураг шингэн юм байгаа байхгүй. Хараатай. Наадмаар шиг ганцхан шиг. Нэг зохимжгүй явж байгаа гэж. Өрөг нуурын тухай их гоё байдаг шүү дээ. Өрөг нуурын манда үлэмжийн сайхнаар. Цаад уулын энгэр дээр нарны туяа тусгалтай юм чинь. Вибратортой байсан. Селфиний гарлах хэрэгтэй бас одоо сайн. Сайн чихгэл хайлаа. Мира. За, манай entertainment хийхээр нэшлээ. Entertainment хийх гээд. Entertainment хийх гээд. За, ийм гоё шүү дээ. Өрөг нуурын мандал та нарт харуулъя гэж. За. Жоохон цааш. Жоохон цааш. Жоохон цааш. Жоохон ийш. Жоохон ийш. Жоохон ийш. Цаана ардаа мөнх цост. Ёстой бол та нар харж байна. Мөнх цост. Хайрхан. Янзаар гэж байгаа..